Уул шиг нөмөртэй аавын хаан ухааны царайг тэнгэртээ зүйрлэж сэтгэлийн хэн ноён хойморт тэнгэрлэг аав таны хаан бид залмыг. Барианы зурхаагаас морь тэргэх шиг он цагийн бууралт өгөнд Монгол хэмээх их айлын 100 дамжсан арга ухаан Эрдэнэсийн дайтай үнэлэгдсэн. Эргэх цагийн мөчлгөөс эргэн дорсоход арга нь олддгүй амьдралын аашиг аргадаж үздэг аав эмийн сургаал даанч гашуун байдагсан. Тэнгэр багансан аав хүний ноён ухаан үн мөнх их орны минь төвшин явахын заяан тэрвэзээ. Тэрэл их буйныг дуун заяанд мөхөлж Монгол морины сүв алдрыг урлагийн тэнгэрт тодор бичиж яваагүй бол Монгол улсын гавьяад жүжигчин Гинингийн Батбаяр. Айда эр хүний заяа ирэмгийн хүлэг мордын хиймэр сүлдээр овоглогдож явах эрхэм хүмүүний алдраа гэж. Инх орчлонгийн хадууг зөвлөж буруу зөвтгөж явдаг тэнгэрлэг аавын хүндэт сэнтигээс аялгаунд мөхөрч урлагцдагсан дуун хэлхийдээ орчлонгийн тухай их орныхоо үзэглэн бүрдсэн сайхны хөдлийн хойд хоног хүрмэлдэж суусны учир юм байжээ. Дэлгэсэн тэрлэг шиг нутгийнхаа хүүн болохоор адилхан бигээд нэг сайхан хөвгтэй дуу байдаг. Тэгэхээр их орон маань яг харахгүй сайхан шүү дээ. Тэгэхээр таны хувьд ер нь их орон гэж чухам юу юм? Их орны бас сайхан зүйл нь хаана оршдог юм болоо? Их орон гэдэг бол одоо сайхан юунд оршдог юм бэ гэвэл сайхан нь бол Монгол зон олноороо сайхан амьдрах тий. Дээр нь бол энэ байгаль дэлхий одоо ингээл тий. Миний өвөг дээдс маань бид бүхэнд дэлгэр сайхан Монгол орны маань бүтээсэн байна. Тийм учраас тэрүүгээрээ бахархч тэрүүгээрээ биширч явд юм аа. Сүүлийн үед хүмүүс монголоороо байгаасай, монголоороо байна гэж бас их тоцтгож ярьдаг болж л тээ. Тэгэхээр ер нь яг монголоороо байна гэдэг ер нь чухам таны хувьд ялангуяа Монгол эр хүн Тэнгэрлэг аавын хувьд та ер нь юу гэж боддог вэ? Одоо ингээл байгаль дэлхий монголоороо, аж ахуй амьдрал нь монголоороо, монгол хүний сэтгэл нь монголоороо, эр хүний хувьд бол эр хүн уужим сайхан сэтгэлтэй байгаасаа, их орон шиг юм тэнүүн сайхан байгаасаа гэж бодож мөрөдөж явд юм аа. Хил хөл мал гуравтайгаа хэн баян Монгол баян гэдэг. Тэгэхээр хязгаарын цэрэг хилийн цэрэгт байсан хүний хувьд бол бас хилийн үнцэн тийм ээ. Тэрнийг бол хамгийн сайн мэдэх хүн шүү дээ. Тэгэхээр яг одоогийн залуучууд маань хандаад энэ сайхан хилийн тухай бас тухайн үеийн сайхан дурсамжуудаасаа өгүүлээч. Хязгаарын цэрэг ансамблд багт бид бүхэн хилээ бол жилд 2 удаа иргэдэг байлаа. 2 удаа иргэж заримдаа 31 машинтай, заримдаа 66 машинтай, заримдаа нисдэг тэрэгтэй, заримдаа цагаан онгоцоор ингэж өгдөг байлаа. Одоо эр хүний ганцхан камер, эр хүний одоо энэ цэрэгтэй болсон хүн л одоо эр хүн болж ирдэг шүү дээ, тийм ээ. Тийм учраас одоо хаач үедээ захитал бол хүн болгон цэрэгтэй байх юмраа дээр цэрэг гэдэг бол хүнийг эр хүн болгодсон шүү. Ялангуяа хил дээр очиж хилээ манж үзээрэй. Тэрний дараа эр хүн гэдэг одоо эр хүн болдсон шүү гэж хэлмээр. Хөхөмдөг талаасан цэцэгсэн үнэр ханхалдаа хөөх тэнгэрн зулаад минь орхон байдаа хөрсдөгийг нь хөл дороосон Хөдөөтадэн хөхөмдөг үнэртэ Монголдоо би хайртай Монголдоо би хайртай Улс болгон алсын асаасан дэрлэдэг
тусаж ялгаа Монгол би хартай Монгол би хартай Монгол би хартай Монгол би хартай Уурганы үзүүр талстан наран мандда уудам тахалта амагахан орших заяана очрог гэж цагаан хатгаар зовлоо Их пор хулган үрсдээ эрих ингэртэй корон багтдаа их зургаан үсгэр хүрдээ тэнд амлан их хорон минь Монгол би хартай Монгол би хартай Хоёлаа эргээ таны бага насны тухай яриа. Бага настай нь ер нь хаана өнгөрсөн? Монгол хүүхдүүд болол бас модон морой унаал малынхаа дэргэл өсдөг шүү дээ. Морь болж уралдаж тоглодог байлаа. Морь болж одоо тэр нөгөө төрийн шиг уйнж тоглодог байлаа. Дээр нь бас нэгээ урдуураагүй л гэдэг ингэ цаламдаж тачээргүй тоглодог байлаа тийм. Миний хүүхд нас бол Увс аймгийн Малчин сум. Миний ээж нь Ховд аймгийн Цэцэг сумын хүн. Миний аав нь Увс аймгийн Малчин сум. Миний бага нас маань төрсөн нутг маань Увс аймгийн Салгарын хатгар тэнд төрж ирсэн. Тухайн үед хүүхдүүдийн тоглодог байсан тоглоом ерөөсөө л модон морь байлж шиг тоглодог. Тэгээ нэг нь та байлж тоглодог. Тэгээ морин тоглодог. Тэгээд бас заримдаа бас ингэж чулуугаар ингэж гэрмээр болж тоглодог. Хүүхдийн бага нас гэдэг чинь үнэхээр мөрөөд гоё. Заримдаа бас тэр бага насаа бас мөрөөдөж бас зүйдлж идэв шүү дээ. Хаяр нэг хөдөлгөөнтэй хүүхдтэй аваа цахилахгүй. Багада нэрээ одоо бас миний нутгийн арт юм миний найз нөхдөд бас харж байгаа ах. Нэлээд хөдөлгөөтэйх нь. Тий. Хаас тэгтээ нэлээд хөдөлгөөн дээр бас хүн амьтанд бас их тусламжтай тий. Хаанд хүн юм хийж байна, тэнд очиад хийж явах шиг, тусалж явах шиг тийм жаахан хөдөлгөөнтэй тийм. Хөдөлгөөнтэй байсан хүүхдүүд ер нь жоохон иршүүдэж ер нь яагаад бас нэг урлаг руу хөл тавьсан болоо гэдэг асуулт ер нь хүн болгонд их сонирн байдаг шүү дээ. Ер нь бас яагаад дуучин болъё те энэ сайхан урлагийг ер нь урлагийн төлөөл бичтгэе гэж бодсон болоо хэдэн настай байв тэр үед? За миний дуусан юм маань тэгтээ бол би бас өөрийгөө удам дамжсан дуучин гэж бодож явдаг. Миний ээжээ маань Ховд аймгийн Цэцэг сумд Жанглаа гэж үртэн дуудуулдаг тийм багсан байсан гэлээ. Сайхан үртэн дуудуулдаг. Ингээд уртын дуудуулаад ингээд 2-3 гүвэний цаанд ирж яхад шөн тэр айл сонсогчээдэг. Тэгээд Жанглаагаа ирж эндээ гэхдээ одоо манай 10-20 минутын дараа уян дээр нь буудаг байсан. Тийм сайхан уртын дууд одоо хүртэл мэднэ л дээ хүмүүс. Тэгээ миний айлын барваяанд орж ираад уртын дуудуулахад зүүн хаяанд нь хөмрөө тавьчихсан ширмэнтэйгээ янк гэж дууддаг байсан. Нөгөө дээдлийнх нь өмгийг авахд янк гэж дууддаг байсан. Миний бага нас маань үнэхээр уралгороо миний ээжээ аав маань өгч оруулсан надыг. За миний хөө одоо ингээд
сургуулиас сайн сурах хэрэгтэй бас дээр нь тийм ээ. Тэгээд бас өвөө ангийнхаа уламжлсан тийм сайхан дуучин болох хэрэгтэй шүү. Тэгээд надад багаас минь уран бүтээл рүү нэг юу гэж 3 дугаар ангиасаа 4 дугаар ангиасаа 5 дугаар ангид пенас сурчлан урлагийн хөтөлбөрөөр ингэж надыг оруулж дуулууч тийм алтан мөнгөн медалийг авч тэгээд ирээсээ би соёл урлагийн сургуулийг би бас төгсөөгүй хүн шүү дээ. Тэгвэр яг мэрэгжлийн дуучин болоод мэрэгжлийн дуучин болохын тулд 6 сарын мэрэгжлийн курс гэж явдаг байсан. Тэр курсыг төгсөөл мэрэгжлийн үнэлгээ аваад тэгэл Хязгаарын цэргийн ансамбль дуучин болол би чинь цэрэгт явахаас юм бас дуулдаг. Пенс өгч дуулдаг үзлэгт цэрэгт явж ирээд бас дуулдаг. Тэгээд цэрэгт яваад эндээс Хилийн цэргийн 50 жилийн концертанд дуулаад ансамбль тарсан. Морины уран бүтээл дуулдаг дуучид бол Монголд бас ховорхон гэж би боддог. Тэгэхээр таныг морины нансалмаагаан шав гэж бас ярьдаг шүү дээ. Тэр ер нь бас сайхан багштайгаа яаж холбогдов? Энэ ташрамд хоёлаа сайхан ачтай багш нарын талаар ярихгүй өнгөрч болохгүй байх. Тэгэл яах вэ те? Миний Хязгаарын цэргийн ансамбльдаас олон сайхан багш нар байна. Одоо соёлын гавьтлалтын инквер багш маань байна. Манл багш байна. Миний яг хоолойны багш бол ган хоолой продюсер гэж. Нэгдүгээр камер ган хоолой продюсер гэж ийм сайхан хүн. Тэгээд бас Нарсан Жавга Эрдэнэтхаа яг тэр үед яг надад бүр ороход маань хөл тавхад маань нэлээд тус тийм болж исэн. Ийм сайхан багш нар нэлээд олон байна. Би бол бас тэгээд яг сайхан уран бүтээл дуулж исэн. Хүмүүсийн уран бүтээлийг бас сонсож, дуулаж ингэж огшиж явсан. Жохон бүдүүлэг асуулт ээж магадгүй. Гэхдээ ер нь таны урын сан ер нь хичнээн сайхан уран бүтээл байгаа бол. Миний уран бүтээл бол бас Дангаараа бат хоёрын морины уран бүтээл дуулаагүй шүү дээ. Ээж аавын тухай дуу, нутгуусны тухай дуу, ах дүүгийн тухай дуу. Одоо тэгэл уран бүтээл болгоноос дуулсан байна. Тэгэхдээ миний дуулсан уран бүтээлүүд бол төлхөө морины уран бүтээл. Морины уран бүтээл. За Нансалмаа багш маань бол бараг 2-300-аад морины уран бүтээл дуулсан гэж ярьдаг. Тэгэхээр дуулсан. Багтаа бол Нансалмаагаан тэр дуулж исэн уран бүтээлийг шогшиж, бас сонирхож, дуулаж, тэрийг сонсож, баяр болгон дээр хурдан морийг дагаж гүйж бүхийн одоо бас харж, огшиж явсан үетэй. Тийм учраас Нансалмаагаан уран бүтээлийг бас сонсдог. Тэгтээ бол Нансалмаагаатай багш шавийн холбоо болж бас хамтарч уран бүтээл хийж байлаа. Тий? Монголчууд их тэнгэр заяатай ард түмэн шүү дээ, тийм ээ. Тэнгэрээ шүтэж, тэнгэрээ дахиж ирсэн. Тийм ч учраас хоймортой аавыгаа залдаг шээ. Тэнгэрээ их сайхан сүслэн дээдэлж, биширч явдаг ард түмэн. Тэгэхээр бас их орныхоо тухай сайхан уран бүтээлүүдтэй, ялангуяа Монгол морины тухай сайхан уран бүтээлүүдтэй таны хувьд бас морьтой ер нь яаж холбогдсон болоо гэж хүн болго их гайхдаг. Олон сайхан дуунууд энэ шүү дээ. Ээжийн тухай, аавын тухай дуулдаг. Гэтэл ер нь Монгол ард түмний морины хэмээн тодтхон одоо зарлагддаг тийм ээ, тайзнаа бас алдаршдаг. Таны хувьд бас морьтой яаж холбогдсон болоо? За, морь гэдэг амт бол миний монголчуудын дээдлийн шүтдэг одоо тийм камера сэргээдэг тийм сайхан тэнгэрлэг одоо унаа юм аа. Тийм учраас энийг хайрлж хүндэлж явдаг. Тийм бол миний морины уран бүтээлийн замнал бол Хязгаарын цэргийн дуучин чуулгад анх 1-р заставаас 1-р отрядын 1-р заставаас цэрэг болж ирж Хилийн цэргийн 50 жилийн агаар Хязгаарын цэргийн ансамбльд орж дуулаж эхэндээ хоор зогсдог байлаа. Дараа нь 6 сарын мэрэгжлийн курс төгсөж одоо мэрэгжлийн үнэлэх авч мэрэгжлийн дуучин гэдэг ийм сайхан алдар нэр хүндийг авч хүртэж өнөөдөр хүртэл дуулж явмаа. Миний морины уран бүтээлрийн хамгийн анхны уран бүтээл бол Монгол улсын соёлын гавьтлалтын тэрвишийн хөгжим яруу найрагч Ардын уран зохиолч Бунцгийн Бадаршгын шүлэг гал ширийн унаг гэдэг уран бүтээлийг Хилийн цэргийн ансамблаас одоо анх дуулаж өнөөдөр хүртэл тэгээд 31-2 жил морины уран бүтээлийг дуулаад тэнд хөглөгдөд явж байна. Бид нар та нарын уран бүтээл дуртай байдаг шүү дээ, дуучтай уран бүтээл. Харин дуучин хүмүүс ямар уран бүтээл дуртай байдгийг та ямар дуунд юу дуртай юм бэ? Ер нь одоо ингээд хол газар явахдаа бол тойрох нь өөрийнхөө уран бүтээлээс гадна сайхан залуу дуучдын дуулсан, дээрвийн сайхан дуулсан цохолон дуунуудыг сонсож явах дуртай шүү дээ. Тийм. Өөрийнхөө уран бүтээлийг биш дандаа
нийтийн дуушдын, зохиолын дуушдын, Ролфофын дуушдын сайхан уран бүтээлүүдийг тэгээд бас гадаадын дээр үеийн сайхан дуунууд одоо Войнум одоо тийм Смоки, Аба Смоки, Алапгучо яг бид тэр сургуульд байх дуулжсэн, оюутан байх дуулжсэн. Тэр уран бүтээлийг сонсон дуртай, оюутан байхдаа бас өсөө ингээд гадаадын техник мэргэжлийн сургууль сурсан. Өсөө ингээд бас шоолх тавиад ингээд уртустэй. Тийм байлаа 3 жил гараа сурсан шүү дээ гадаадд. Техник мэргэжлийн сургууль. Тэгэхэд бол жинхэнэ дуулжсэн тэр дуу Алапгучо, Слим Агмайо ямар гоё дууч юм тий. Тэр уран бүтээлүүдийг сонсох. Энэ дээр үе нөгөө тарпизын өмдийг яакийг өмсөөл гангарны яг тэр хугацаанд чиг өмсөжсэн. Тэгээд нөгөө том юм одоо өрмөнүүд хийдэг тийм том дүүплэн готл бажиг. Ямар гоё гэж бодсон. Тийм дуутай. Тийм л одоо хөөгдөж хэлнэ үү те. Сургууль төгсөөд ирж байсан. Тийм л их мундаг залуу байж тээ. Ямар байх вэ? Нэгтэлтэй хөгжөө барьсан. Бас тийм финз дээр үе нэг тийм том финз юу гэдэг тийм хөгжимтэй 75 өрөөлөөр авчихсан баг. 75 өрөөлөөр авчихсан. Финзэр төвчөөс та ийм зузаа финз. Алапгучо тэгээд гадаадын дуунууд бүгдийн тийм финзтэй. Тэгээд ирээд сумынхаа клубт анхудаа бүжиг зохиож тэр үед одоо нөгөө диско бүжигний аяа явахад нөгөө гэрлэн өөрсдөө асаал унтраадаг. Гэрийн одоо 40 ламп 20-60 лампыг сайхан өнгөнгийн будгаар будаад тэгээд цаанаас нэг ингээ хөгжимд тааруулаад тэгж үчиг явуулж идэв шүү дээ. Тэр хүмүүс сүүлийн үед болол бас сүүлийн үед гарч ирж байгаа уран бүтээлчдээс илүү бас хуучны сайхан уран бүтээлчдээс сайхан дуунуудыг нь горддог болж тэр гавьяадтайгаа уулзсныхаа сүүлийн үеийн сайхан уран бүтээлүүдийн тухай хоёлаа ярилцъя. Сүүлийн үед бас ямар сайхан уран бүтээлүүдээр ажиллаж байна? Сүүлийн уран бүтээлүүд гэх юм бол би саяхан бас шин клип гаргаад одоо тэр клип маань яваад эхэлсэн. Би баян хүн гэж дугаарсан байна. Энэ нэг бол шууд утгаар бол мөнгөөрөө баян биш, бинчнэрээ баян биш. Сэтгэлээрээ баян, ээж аваараа баян, ах дүүгээрээ баян, үр садаараа баян, хань жилээрээ баян, эх орноороо баян гэсэн ийм уран бүтээл гаргасан байгаа. Дээр нь дахиад би Хязгаарын цэрэг ансамблд байхдаа дуулж байсан. Миний сайхан хөдөөгөө дуу байгаа. Цэцэг аяндаа дэлгэрмар цэнхэр талын аялгаа гэдэг. Ардын уран зохиолч Бадарчхон шүлгээр бичсэн. Хөгжмөн зохиолч төрийн шагналт Бадарчхон аялгаа миний сайхан хөдөө гэдэг энэ сайхан уран бүтээлийг саяхан бас клипчүүлээд гаргасан байгаа. Ер нь цаашдаа бол бас миний бодож явдаг, мөрөөч явдаг зүйл юу байвал сайхан өөрийнхөө дуулж ясан тэр сайхан уран бүтээлүүдийг дахиад сэргээгээд клипийн сэргээгээд гаргах юмсан гэдэг бодолтой явдаг. Тэгээд цэнхэр ангаануутай гал шарын өнөр, ээж зүрийн хардл байсан өнөр, адуучин миний жаргал гэдэг энэ сайхан уран бүтээлүүдийн клип нь одоо нөгөө шинжлэхтэй ирэхээр бас афро техник ингээ голоод уншиж чадахгүй болоод тэгэхээр ард нь бас арай хүрч чадахгүй байгаа. Одоо яг сүүлийн энэ технологид тааруулсан тийм сайхан клип хийгээд гаргах юмсан гэдэг бас бодол зэрлэг тэмүүлэлтэй явж байна. Эхнээс нь хийжээд одоо цэнхэр ангаануудыг хийн, дараа нь ээж зэрийг хийн, тэгээ хардлээс ундрыг хийн. Тэгээ дээр нь бас сайхан миний дүүтрүү ярьлаа мартагдсан аялгаа гэж. Энийг сайхан мартагдсан аялгаануудаас бас яг өөрийнхөө бас залуу занд наснда Хязгаарын цэрэг ансамблд байхдаа дуулж байсан тэр уран бүтээлүүдийг сэргээж дуулах юмсан гэдээ бас цахаасан сэргээж дуулж байна. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Дэлхийн Монгол аялал. Анх бие баян хөшүүлэг 9 бодтой бичигдсэн. 3 бодогт нь 3 бодо хамтлагийн ахлагч соёлын тэргүүний ажилтан мөнгөн шагаа хийсэн юм аа. Тэр энэ дууны аялгаунд ороогүй шүлгнээсэн дуудаж өгөөч. Содөр номдор сүгдэж ажилладаг бие баян, сууд мэрэгдэр шүтэж амьдардаг бие баян. Онсон үгнээс цэгнэж ухаашдаг бие баян хүн, онцлсон үсээ цэгцэлж урамшдаг бие баян хүн, бие баясах сэтгэлтэй баян хүн гэж хэлсэн юм байна. Монгол
нэгэн газар широтоо бивая Олоо дэжсэн гал боломжтой бивая Баяр бүрсэх мөн хавтага бивая Гайхын заяхгүй хэжидэ бивая Тэгэхээр одоо энэ дуучид маань л ярьдаг штэ. Би одоо хуучны дуучин тэрний уран бүтээлийг сэргээж дуулнаа гэж ер нь их ярьдаг болсон. Энэ л дээр ер нь та бас ямар бодолтой байдаг вэ? Хүний дуу хүн авч дуулна гэдэг бас нэг бодлын миний хувьд бол сэтгэлд бас хүрдэггүй юм. Ямар гоё юм бэ? Манай Хөдөлмөрийн Баатар Зангадгоо дөнгөж хязгаарын цэрэг ансамблд надыг орцсон байж хат маань ирж бас манай уран бүтээлийг хянж үзэж тэр үед чинь бас сайхан нэгтэй төрхтэй нэг сайхан уран бүтээлчдээс бас асууж энэ уран бүтээл ямар болж байна, энэ уран бүтээлийг хянаж тэгээд хязгаарын цэрэг ансамблын уран бүтээлийг ирж хянаад тэгээд яг тэр үед би бас Зангадгоо уран бүтээлийг сонсдог, хөөхтэй байхдаа дуулдаг, Адрасан уран бүтээл, Зангадгоо уран бүтээл, Ганзрагчон уран бүтээл, энэ уран бүтээлүүдээс бас залуу хөөхтэй байхдаа да 5 6 дугаар ангид байхдаа дуулдаг байсан. Ийм уран бүтээлүүд бас дуулж бас баясаж хөөрч явсан цагта. За тэгэхээр хязгаарын цэрэг ансамблд яг орцсон үед Зангадгоо багшд би шав болж ороод нэг хадагтаа очиад асуусан. Тэгээд одоо миний дуулсан уран бүтээлийг сонсоод болж байна миний хүү. Ингээд цаашдаа дуулаараа. Яг энэгээр ингээд дуулаад ингээд бариад явах юм бол бас боломжийн дуучин болж болох нэ гэж бас мундаг байгаас. Их сайхан урам хайрлаад. За тэн дээрээс тэр урмыг аваад тэгэд над ганцхан юм ярьжсэн. За миний хүү. Хүний уран бүтээлийг дуулсан. Одоо жишээлбэл Монгол Улсын гавь шин Гэнэнгийн Батбаярын уран бүтээл дуулсан уран бүтээлийг, Зангадгоон дуулсан уран бүтээлийг, Адарсан Сүрэнгуан дуулсан уран бүтээл, одоо Норог Банцдгоон дуулсан уран бүтээлийг 1000 хүн авч дуулаад сэргээсэн ч гэсэн цаана Батбаяр, Зангадгоо, одоо Хайдууга тэр уран бүтээл нь дуулж исэн цаана тэр дуушд нүдэн тарагдаад байдаг. Тэгэлгүй. Тийм байгаач. Миний дуучин байгаад нэг уран бүтээлийг ингээд дуулаад ингээд төрүүлсэн байхад тэр хүн тэр уран бүтээлийг юу бодож дуулав? Тий? Юу харж дуулав? Юу төсөөлж дуулав? Тэр болгоны тэр дараагийн дуулж байгаа уран бүтээл бас уран бүтээлч бол тэр болгон гаргаж чадахгүй болов гэж бодож байна. Тухайн үеийн дуунууд чи яа харахгүй үг нь аялгаунд бүр ингээд зөгцсөн сонсоход л ерөөсө хүний нүдэнд тэр сайхан бүхэл зүйлэл харагддаг байдаг шүү дээ. Яг тэр нандин зүйл нь яг юунд оршдог юм болоо? За яг гоё асуулт асуулаа.
Яг тэр үеийн уран бүтээлийг одоо бидний үеийн дуулж ирсэн, бидний өмнө үеийн дуулж ирсэн тэр уран бүтээлүүдийг бүгдийг хянж гаргадаг байсан. Монголын Араадуу гэж том бичлэгийн студиутай том тийм одоо ганц миний арт түмэн сонсдог тийм одоо Араадуу байлаа шүү дээ. Монголын телевиз, Монгол Араадуу гэдэг ийм сайхан Араадуу. Тэгэхэд тэнд байж байгаа яруу найргийн тэнд хороо гэж байдаг байсан. Яруу найргийн. Тэр одоо саруул уянга хардл байсан юм гэдэг дууны шүлгийг бичээд тэр хороон дараа аваачиж үзүүлээд батлуулаад тэр батлагдсан тамгын дараад за энэ хардл байсан юм гэдэг ээжээ зөрөө гэдэг нуран бүтээлийг нэг шүлгийг дуулж болох нэ. Батлуу. Олон шаттай амжилттай. Олон шат тий. Батлуу гэ тий. Баталгаатаа тэгж дуулдаг. Аялгауг нэгтлээ одоо жишээлбэл хөгжмийн зохиолчдын холбоо хороо кинад радион дээр авчиж кинад. За энэ дууны аялгауг дуулж болох нь бүхтэн дуулж болох нь энийг дуулуулъя. Бичүүлээ хаян каругаа дараа авчиж байна. Хаян каругаа гэж одоо соёлын гавь үзүүлэлтэд мундаг бичдэг тийм юм байл шүү дээ. Тийм учраас шансаатаа сайн уран бүтээлүүд гарч ирсэн юм болов гэж бодож байна тийм ээ. Тэр бол яг шүүлтээр ороод энэ дууны шүлэг нь болж байна. Энэ дууны аялгаа нь болж байна. За бичиж. За тэр дуу чинь дуулъя. Тий. Тэгээд хүнд хурж байгаа нь хүртэл. Ой тийм байсан байх гэж бодож байна. Ер нь нэг хүнд шантрах эсвэл нэг хөл алдах үе яадаг тэр үедээ нэг зарим зүйлээр нэг урам авдаг те өөрийгөө зоригддаг чангалдаг үг гэж хүнд байдаг шүү дээ. Таны хувьд тийм үг ер нь байдгүй ямар үг вэ? Уран бүтээлээсээ шүчээ авдаг. Би бас түрүү ярьсан. Гонож бутах баярлах үед уран бүтээлээс авдаг. Жишээлбэл ямар нэгэн үед бас хүн юм болохоор заримдаа бас нэг хүнд баярлах ч юм уу, гомдох ч юм гардаг. Тэрийг бол уран бүтээлээ дуулаад нэг тоглолтод ч юм уу, нэг газар очиод дуулаад гараад тэр бүгдээрээ байх гэсэн. Маш олон жил та урлагцдагсан. Тэгэхээр урлагцдаггийн урлагийн хүн байхын бас сайхан нь юу гэдэг юм болоо? Бас хэцүү үедээ хэцүү шүү дээ гэр бүлтэйгээ аз жаргалтай байх хормын бас тал хэсгийн тайзан дээр өнгөрж ийн гэж би бодоод байна. Энэ уран бүтээлээ дуулаад тайзан дээр гараад ямар гоё вэ? Тэнд сууж байгаа хүмүүсээс алга таашилт аваад тэнд сууж байгаа хүмүүсийг огшуулаад тэр тайзан дээр тэр гараад тэр хэдхэн минут хэдхэн секундын хормонд тэр тайзан дээр гараад уран бүтээлээ дуулаад тэр хүмүүсийг баясгаад огшуулаад өгнө гэдэг. Үнэхээр гоё. Тийм учраас бол жишээлбэл амьдралд нэг жоохон хэцүүхэн юм тохиолдсон үед ч гэсэн тэгэл уран бүтээлээ хийгээл нэг 3-4 хоног ингээл яваал ингээл маш гоё болоод ингээл тий сэргээл бүх юмыг л мартуулж чаддаг. Уран бүтээл гэдэг юм тийм хүчтэй. Нүмэс бүх юмыг мартуулж чаддаг. Амьдралдаа бол нэлээд гэр бүлийнхаа амьдралд бол бас нэлээд төлхөө орж чаддгүй байна шүү дээ бид нар чинь тийм ээ. Байнга л одоо ханы жил маань өр хөвгт маань баг амьдралаа ингээ авчдаг тий. Бид нар бол дандаа ингээл хөдөө явж ингээл уран бүтээлээ хийн, хотод уран бүтээлээ хийн, ингээл баг гэртээ тэр болгоно байж чаддгүй хүмүүс шүү дээ. Хүмүүсийг аялахыг хүссэн газараа аял эдхийг хүссэн хоолойд амьдрал гэдэг таны аз жаргалтай мөчүүдийн хэлхээс юм а гэж далаа багш маань айлцсан байдаг юм байлээ. Тэр Батаяр ах маань яг одоо энэ сайхан байгаль ээжийнхаа бас хормойд бид нэр ирсэн байна. Тэгээд ер нь ямар сэтгэл төрж байна. Ер нь тэгээд уран бүтээлч хүний хувьд бол бас нэг сайхан мэдрэмж төрдөг байх хэлээ. За уран бүтээлч бид өхөн бас нэг аялаад авах тийм боломж нэг гардггүй. Яагаад гэх юм бол уран бүтээлээ бас жилийн өдрөн үлрээл даа гэж арт түмэндээ дуугаа хүргэж явдаг ийм хүмүүсээ. Тэгэхээр одоо бид өхний энийг сайхан аялыг зохион байгуулж бид өхнийг өрн залж урилгаар авч явж байгаа Дэлхийн Монгол аялал компани хамт олонд баярлалаа. 2 хоног маш их сайхан байна. 2 хоног одоо баг өглөө гараад орой хөгжмөө сонсоод дуугаа дуулж явдаг хүн. Өнөөдөр энэ 2 хоног ингээд энд байхад бол далаа тэр чигээр хөгжим юм гэж бодож байна. Сая ингээд юм яриа сууж яхад энд жишээлбэл шингэн дуу гараад энд жишээлбэл өтгөн дуу гардаг ч юм уу. Ингээд нийлэхээр далаа тэр чигээр хөгжим юм аа гэж. Гоё байна. Энэ далайн хөгжим дотор 2 хонолоо. Тэр сайхан одоо диффузерс шин дээр дуулдаг тэр мэдрийн хойно дуурдаг тэр гоё хөгжим биш. Яг далайн аялгууд үнд ингээд 2 хоногт маш сайхан байна. Гоё байгаад амираа. Сэтгэл зүрхээ гаргаж ингэж 2 хоног бидэртэй хамт уран бүтээлчтэй хамт гэж байж Тэнгэрлэг аауд нэвтрүүлэг хийж байгаа танаа хамт олонд бас баярлалаа. Мөрөөдлийн аяллаа бидэнтэй хамт Дэлхийн Монгол аялал. Эр хүн хэдий хадууж үрээ зандрах зориггүй, ханаа зэмлэх гингүй, буруутныг өршөөх гүндүүгүй. Тийм л хайранд нялхарч халамжин зөвлөрдөг уйхан улстай.
Домгийн хэлгээ эрт цагийн шестэрт эр хүний түүхийг Баатар хэмээн нэрийдсэн нь игэл цагийн төрхөнд хойморт мандахнаар дэргэд дүнхийх ус тулган цочих гал хэмээн зөөрлөгдөж. Угаас хатууг зөөлөж унсдаг аавын минь хайр шингэсэн үнсэлт амьдралыг тальсан харц алдаа оног тэнцүүлсэн ухааныг ард минь бат цогсох тулга минь гэж санаад аавдаан би ээжийнхээ өргөсөн сүүний цацал бүрээр нялхарч нутгийн улсын хэмрээ түшээ гэж залбирч ингүй их ховоогийн амьдралыг түшиж багансан тэнгэр хэмээн шүтэж явдаг юм аа. Амжилттай яваа эр хүн бүрийн ард нэг сайхан бүсгүй, нэг сайхан гэргий байдгаа гэж ярьдаг шүү дээ хүмүүс. Тэгэхээр энэ сайхан мөчөд олол хоёлаас халамжит сайхан ханыхаа тухай ярил. За баярлалаа. Миний хань бол өөрөө багш хүн. Арангаа багшийн сургуульд төгссөн. Багш битүүр хоёлаа 3 охинтой. 3 охины маань хамгийн том одоо дуулаад эхэлсэн байж байгаа. Миний дүү тань шүү дээ. Сунгуул тий. Клипэн хараад ингээд явж байгаа тий. Тэгээ дундлын маа охин бас бүжгийн сургуульд төгссөн. Баг манаас англи хэлний багшийн сургуульд төгссөн. Одоо түрүү ярьсан шиг хань ижил гэдэг бол түшиг тулгууртай явж иж өнөөдөр бид өхөн өнөөдөр хүртэл уран бүтээлийн саншаатаа сайн хийж явна гэдэг бол бас арга гэрийн түшиг тулгуур аав ээжийн хайр ивэл ах дүү нарын манаас хайр ивэл миний Монголын арт түмний би Монголын арт түмэн гэж ярих тартай. Миний Монголын арт түмний бид нар одоо уран бүтээлээ сайн хийж явах хүмүүс Монголын арт түмэн бол алган дээр бөмбөрүүлдэг арт түмэн шүү дээ. Заримдаа одоо ингээд надад чинь аваар маарт ороод ингээд эмлэг хэвцсэн баг чинь. Нөгөө Батбаяр гэдэг дүү чи яа Батбаяр гавьяас хөлний яасан болов яаж яваа болов гэж үргэлжил ингээд анхаарал тавьж ингэж явдаг. Түүнээс хань маань бас 17 8 20 жил багш хийсэн. Одоо бас тэгээд сүүлийн үед бол бас хөлнийхөө жоохон хэцүү юугаа тэгээд бас надад тусаалаа тий. Хувцсандар зөөгөөд ингээд аваач их газар ингээд аваач чигээд тэгээд цаана бас өр хүүхдээ асрах арга гэрийн бас бидний орондоос арга гэрээ дааж явж ийн гэсэн үг шүү дээ. Юм болгондоос санаа зовж ингэж тэмүүлж явдаг. Юм учраас сайхан түшигтэй ханыхаа тулал өдөө зэрэгтэй уран бүтээлээ хийгээ явж байна да. Анхны гэсэн тацгалтай юм бүхэн сайхан байдаг шүү дээ. Тэгэхээр анх аав болсон мэдрэмжээсээ хаваалцаач. Ер нь дэрэгдэн байж чадсан уу? Ханыгаа амарч чадна? Би ханыгаа амархад бол хотод байсан. Хань маань сайн хэрэг багшаа хийгээд битүүр гэр бүл болоод 2-3 сар хамт байсан. Тэгээд би хот руу ажилдаа яваад ансамбл руугаа яваад тэгээд хань маань тэнд яг ч багшаа хийж үлдээд тэгээд миний өр хүүхэд маань яг битүүрийн суусны дараа ажил гарсан. Тийм. Энэ хооронд бас би очсон л да. Очсон. Тийм. Тэгээд яг хүүхдийнхаа яг шингэн дуу бол тэр үед нь тавар сонсож чадаагүй. Тийм. Тэгээд дараа нь бол би очихд маань тэгэхээр би одоо ингээд эцхэн болчихж байгаа юм да гэж бодож тийм. Тэгэхээр баярлж сэтгэл хөөрч догдлож яг тэр үед бол би яаж хан дээр яаж өр дээр очисангаа би одоо хүртэл мэдэхгүй байгаа. Тэгэхээр хэлхийн тэрийг бол зүүрлэх орваа зүүрлэх юм байхгүй гэж бодож байна. Хөл газар хөрөхгүй баярлаж ямар үг байхтай доголн нэгнээс та. Орж ялаа тий. Хүүхдүүд нөө хилд ороод хөлд ороод ааваа гэж дуудагдах тэр мэдрэмж ал гайхалтай. Ямар үг байхтай юм. Би том охиныгаа хөлд ороход нөгөө готлын нэг хар тосны хайрцагаас шүү дээ. Тийм хайрцгийг ингэж онголож хадаас хийжаад ийм 3 юм дээр ингэж түлхдэг юм хийж өгöd охиноо хөлд оруулж ирсэн. Тийм түлхдэг тийм юм манай хүмүүс найз нөхдөд хийцсэн байсан. Тэрийг харж өгöd урталт нь ийм 2 готлын тосаар ингээд дууг хийгээд ийм хөндлөн мод өгöd ингээд арталт нь барьдаг. Арталт нь хойтлт нь 2 тийм дуу хийгээд урталт нь 1 дуу хийгээд ингээд түлхээд ингээд явдаг. Тийм хийж охиныгаа хөлд оруулж ирсэн. Хамгийн том сонгойлыгаа тэгж хөлд оруулж ирсэн. Гоё яга. Ийм сайхан эцэг хүн болно гэдэг бол тэгэхээр агуу. Тэгтээ эцэг хүн болно гэдэг бол цаана дахиад нэг хүнд бас юм би яагаад гэвэл эцэг хүн шиг эцэг байж тий. Өр хөвгттэй баран болж хань жилдээ ах дүүдээ одоо найз нөхдөдтэй нөмөг төшиг болж эр хүн гэдэг ямар хүн бэ? Үнэхээр л үнэхээр эр хүн юм даа гэж тий. Үнэхээр эр хүн юм даа гэж тэр үн шиг л эцэг байх юмсан. Эр хүн явах юмсан гэж бодож байна. Миний уран бүтээл өөрөө эр хүний хямралаг, тэнгэрлэг, тийм сайхан уран бүтээл хөлөг морин дээр гарахаар өөрөө ихгүй самсаа шархдаг арт түмний маань дээдлэн хүндэлдэг тийм сайхан хурдан хөлгийг, тийм сайхан
уянтай уран бүтээлийг дуулдахдаа маш их сэтгэл өндөр явдаг гэж хэлмээр байна. Энэ бүхнээсээ бүх юм аргадаж бүх юм та эвлэрч явдаг та. Монголчууд ярьдаг л да тэнгэр заяатай удам гэж ярьдаг. Тэр тусмаа гэрийн хоймор залсан аавыгаа бид нэр тэнгэр мэт дээдлж шүтдэг. Тэгэхээр Монгол ир хүн, Монгол аав гэдэг хүн бас яах аргагүй бидний хувьд хамгийн нандин хүндтэй хүн байдаг шүү дээ. Ер нь таны бодлоороос Монгол аав хүн ер нь ямар байх ёстой? Монгол аавын ёсчуудаг гэж бас ямар байх ёстой юм болоо? Дээд үеэс маань бид өхнийг сургаж, аавыг маань аавын сургаж, аавын маань аавын сургаж гэж үе дамжин гэж сурч ирсэн Монгол сайхан энэ үе заншлаа үеийн үед алдахгүй хэмсэн гэж бодож явдаг. Эренг би бол багадаа бол аавынхаа хийж байсан, аавынхаа бүтээж байсан, аавынхаа зорж явсан бүх юмыг л одоо биелүүлж явсан. Аав гэдэг хүн ийм л хүн байдаг юм байна да гэж би бодож одоо багаасаа ингэж мөрөөдөж бодож одоо хүртэл бас аавыгаа санаж бодож тий аав маань ингэж хэлж ирсэн шүү тий одоо аав маань гэр бүл болоод ийм ингэж амьдрах хэвээр шүү аавын ноён нуруу гэж ийм байх хэвээр шүү тий аав ирч хүч гэж ийм байх хэвээр шүү аав одоо өр хүүхдтэй ханижилтэй ах дүүнэртэй тий намаг түшигтэй ийм явах хэвээр шүү гэсэн тэр захиалсан өдөө хүртэл бодож санаж явдаг. Тэгэхээр одоо миний охин одоо хүүхдүүд ч гэсэн одоо бид нар ингээд амьсрын байсан ч одоо тэртэргүй мөнх хорвоог мөнхөөс ууштай тийм ээ. Тэрнээс хойш аав маань ийм хүн байсан ш. Аав маань надад ингэж хийсэн шүү, ингэж хэлж хийсэн шүү гэх тийм нөмөр нөлөгтэй тийм түшигтэй аав байх юмсан гэж бодож байдаг. Тэрүүгээ биелүүлж яваа гэж бодож байгаа. Гэхдээ би юм биелүүлж яваагүй миний өр хүүхдүүд бас мэдж байгаа ах дүүнэр мэдж байгаа. Миний аав маань яг ийм хүн байсан. Ийм нөмөр түшигтэй тулгууртай ийм сайхан хүн байсан. Тэрүүгэл тийм л эцэг болох юмсан гэж бодож байгаа. Тэр уран бүтээлд маань бас үзэгддэг заримдаа хөглөгчээдэг. Батайр гоё яач гарчраад нэг тайзан дээр нэг ингэж аал гээл тий. Тэр бол үнэхээр миний хиймэл дүр биш. Яг миний уран бүтээлд орж байгаа миний өөрийн характер. Дагууд орж гарч аавар гарчаад ингээд алга малга цохол ингээд гоё юм уу ингээд тий. Ямар гоё. Тэр үг хараад бүх монголчууд умагшдаг шүү дээ тий. Даваа жаргал нэг 50 дагчил ингээд би чаднаа гээл ингэж байгаа тий. Энэ бол яг морины уран бүтээл дээр миний хаяаны гардаг л да. Тэр үг бас миний арт юм маань сонсогч маань бас дуулахаас гадна тэр үгээс хардаг болчих, омөгшдөг болчих. Гараад ярьж ин Батбаяр гаятай өнөөдөр омөгшлээ ш. Өнөөдөр янзын сайхан биш. Маргааш ажил сайхан битнэ. Омөгшнэгээ заримдаа тэгж идэв ш. Заримдаа хараалмаад чинь ингээл яг тэр бол яг миний хиймэл биш. Яг өөрийнхөө уран бүтээлээс гарч байгаа, өөрийн сэтгэлээс гарч байгаа. Тэгж омөгшдөг болох юмсан гэж бодож авдаг. Нэвтрүүлгийн маань нэг үндсэн асуулт. Хүмүүс ачлал, ачтан тэ ачийг хариулна гэж ярьдаг шүү дээ. Таны хувьд ер нь ачийг хариулна гэдэг нь яг юу юм болоо? Хүмүүс хүүхдээсээ тэр минь ингэж явбал миний ачийг хариулж байгаа юм да гэдэг. Ер нь ач гэж юу юм бол? Ач гэдэг бол өөр хүүхд болсон бодож ил явдаг ээж маань аав маань бас ах дүүнээр хэлж байна. Ээжийнхээ ачийг хариуллаа шүү. Аавынхаа ачийг хариуллаа шүү гэж. Тэ? Тийм учраас л одоо жишээлбэл миний хүүхд маань дуулаад ингээд хүүхдүүд маань дуулаад ингээд сайн сайхан яваад ах дүүнээ сайн шивж. Миний ээжийн аав маань ачийг хариулж байна. Дээр нь миний өр хүүхд миний аав ээжийнхээ ачийг хариулж шин. Тэ? Тэгэхээр одоо бас бодож явдаг ээжийнхээ ачийг бол хүн хизээч хариулж чаддаг юм л. Ачийг хариулна гэдэг бол өр хүүхд сайн сайхан явж. Өнөөдөр миний хувьд бол би ээж аавынхаа ачийг хариулж явна гэж бодож байгаа. Тэ? Амьсрын байхад нь миний дуулж ясан уран бүтээлүүд дуулаад, үйлээд, сүүгөөр гэдэг ингээд сүүжсэн. Тэгэхээр өнөөдөр одоо хизээ эцсийн мөч хүртлээр би ээж аавынхаа ачийг, ах дүүнэрийнхээ ачийг, өр садынхаа ачийг, арт түмнийхээ ачийг би уран бүтээлээрээ үеийн ингэж хариулж явж чаднаа гэж бодож байна. Хорвоод ямар хоёр амьдрах вэ штэ. Энэ заяандаа харин хүншгэл явахын ухааныг өвлүүлж үлдэхсэн. Хоног хоногийн жаргалыг амтнаар сэтгэлээгээд хүний дэдэ явахын гавья гэж ямар хэлэг биш. Цав цагаахан цаасан дээр хээ бэхээр урлаж чих. Энэ л хоногуудын тэмдэглэл өдрөөс өдөр зузаарах хэдий ч ухаарч уучлах нь харин хэд бол. Аргадаж, аргадуулж, онож явдаг энэ амьдралын замналын учрыг олохын төлөө мацаж яваа хүмүүн танд. Тэнгэрлэг аавын минь ярилцлага багш гэлээс содөр номын хуудсыг эргүүлэх хайтай утга төгөлдөр сэтгэл үлдээж хэмээн нэвтрүүлгийн минь эрхэм зориг орших учиртай.